Энэ амралтын өдрүүдэд Улаан-Удэ хот 2 баярыг зэрэг тэмдэглэлээ. Хот байгуулагдсны 360 жилийн ой болон Оросын өдрийг тохиолдуулан хотод ирсэн зочид олон сайхан бэлэг барьсан юм. Тэдний нэг нь шилний үйлдвэрийн дээгүүр баригдах шинэ замын гүүрэн гарцын бүтээн байгуулалт байлаа. Оросын холбооны улсын тээврийн сайд Андрей Никитин барилгын ажлын эхлэлийг тавьж анхны чулууг өргөсөн юм. Алексей Самбуевичийн дэвшүүлж бүх санаачлах зорилтыг бид хот болон бүгд найрамд хулстай хамтран дэмжих болно гэдгээ та бүхэнд батлан хэлье. Хот улам тохилог илүү тав тухтай үзэмжтэй болох болно. Тээврийн яам та бүхэнтэй үргэлж хамт байгуулно. Та бүхэнд баярын мэнд хүргэе. Өнөөдөр бид нисхийн салбарыг хөгжүүлэхэд чиглэсэн олон шийдвэр гаргалаа. Үүнд агаарын тээвэр төдийгүй Улаан-Удэ хот арилжааны нислэгийн нисдэг тэрэгний нисгэгч бэлтгэх төв болох шийдвэрч багтаж байна. Энэ бүхэн бүгд найрамд тулсын тэргүүний ажлын үр дүн юм. Та бүхэнд амжилт аз жаргал хүсье. Бүх зүйл сайн сайхан бүтнэ. Бид үргэлж тусалж дэмжих болно. Баярын мэндчилгээнд Брэдийн тэргүүн болон Улаан-Удэ хотын дарга нэгдлээ. Эрхэм нутгийн иргэдээ хотын өдрийн баярын мэнд хүргэе. Манай хот бүгд найрамд тус, Орос улс хөгжин дэвшиж урагш тэмүүлэх болтугай. Өчтөр Орос улсын баяр боллоо. Бид хамтдаа хот бүгд найрамд тус эх орноо хүчрэхэг аз жаргалтай байлгаж итгэл төгс урагшлуулахын төлөө бүхнийг хийн гэдэгт итгэлтэй байна. Улаан-Удэ хоттой баярын мэнд хүргэе. Улан-Удэ с праздником. Вдвойне приятно. Ийм өндөр хэмжээний зочид урт зам туулан ирж та бүхэнд халуун дотн үгсөө зориулж байгаад бид баяртай байна. Яагаад гэвэл Улаан-Удэ хотыг бураадаас хол давж мэддэг болсон. Баруунд ч зүүнд ч хой зүгт ч мэднэ. Бид хаанч очсон өөрсдөө бахархалтайгаар би Улаан-Удын хүн гэж танилцуулдаг. Эдгээр бүтээн байгуулалт хөгжлийн үр шимийг хамгийн түрүүнд хотын оршин суугчид бүртгэх юм аа. Энэ бүгдийг та бүхний төлөө хийж байгаа юм шүү. Та бүхэн бидэнтэй хамтран хотыг илүү цэвэрхэн, илүү сайхан, илүү тав тухтай болгохын төлөө ажиллаж байна. Жилээс жилд хотын төлөө асар их зүйл хийгдэж байгаа. Тиймээс хот маань цэцгэлээ өгжиж урагшилж байна. Манай хот бол бид бүхний хайртай хот юм аа. Зөвлөлтийн талбай дах гол тайзан дээр олон жилийн турш хотын хөгжилд хүчин зүтгэсэн хүмүүсийг шагнав. Улаан-Удэ хотын хүндэт эргэн цолыг 4 хүн хүртсэн бол хотын өмнө байгуулсан гавьяаныхаа төлөө 11 хүнд Улаан-Удэ хотын хүндэт тэмдэг гардуулжээ. Үнэхээр их тогтолж байна. Миний болон хамт олонны ажлыг удирдлага ингэж өндрөөр үнэлнэ гэж бодоагүй. Улаан-Удэ хотын тэмдэг гих өндөр шагнал хүртсэндээ маш их баяртай байна. Энэ бол миний хувьд маш том шагналаа. Шагнал хүртэгчдийн дунд урлаг соёлын төлөөлөгчид ч байлаа. Орчин үеийн бүжгийн Харааны өнцөг театр урлагийн салбарт оруулсан хувь нэмрийн төлөө шагнуулжээ. Манай театр хүндэт тэмдгээр шагнагдлаа. Манай залуус хөдөлмөрөөрөө энэ шагналыг хүртсэн юм шүү. Тэд үнэхээр гавьяатай хүмүүс. Залуустаа баярлалаа. Баярын ёслол өндөрлсөн ч Улаан-Удэ хотыг хөгжүүлэх ажил үргэлжилсээр байна. Холбооны яамдын дэмжлэг болон хотын иргэдийн хайр сэтгэлийн хүчинд тулгуурлан энэ ажил цаашид ч урагшлах болно. Улаан-Удэ хот 360 жилийн аваа тэмдэглэж, Оросын холбооны улсын ардын жүжигчин Валерия хотын иргэдэд хамгийн том бэлгийг барьсан юм. Ямар уран бүтээлч урах вэ гэдгээ сонгоход бидэнд амар байгаагүй. Эцэст нь Валерияг сонгосон юм. Учир нь түүний уран бүтээлийг Ахмад үеийнхэн ч залуус дунд насныхан ч адилхан сонсдог. Түүнийг хүн бүр мэднэ. Дууг нь хүн бүр сонсож байсан юм. Тэр бол Оросын холбооны улсын ардын жүжигчин. Хамгийн зөв, хамгийн оновчтой сонголт болсон гэж бодож байна. Энэ сонголт амжилттай болсон эсхийг таамаглах шаардлага байсангүй. Бүгд Валериягийн хит дуунуудын талаар асуухад мэдэж байлаа. Та Валериягийн дуунуудыг мэдэх үү? Танаас бяцхан шалгалт авъя. Би нэг дууг нь тавья, тэгээд хамтдаа дуулцгаая. Дууны үгийг иргэд цээжээрээ мэдэж байв. Легко меня уносит. Через год я не вернусь сюда, а кто меня опять об этом просит,
Кстати, самолет... Дашрамд дуртахад Валерия Улаанүдэд анх удаа ирж байгаа биш юм. Тэрээр энэ хотын онцгой уур амьсгал өөрийн үргэлж татдаг гэдгийг хүлээн зөвшөөрчээ. Особая атмосфера. Энэ газар үнэхээр гайхамшигтай. Өөрийн гэсэн өнгө төрхтэй, онцгой уур амьсгалтай хотуудад очих дуртай. Надад энд маш их таалагддаг. Үзэгчд нь маш нээлттэй, сайхан сэтгэлтэй хүмүүс. Бидний үргэлж халуун дотноор угтдаг. Үнэхээр гайхалтай. Би энд анх удаа ирж байгаа юм шээ. Ирэх бүртээ баяртайгаар иргэн ирдэг. Кроме того... Тайг, нуур, тал хэрийн нутаг хэмээн тодорхойлсон халуун дотн үгсийг Валеригийн нөхөр продюсер Йосип Пригожинч мөн дэмжлээ. Би Улаанүдэд анх удаа ирж байгаа юм шээ. Олон удаа ирж байсан. Эндхийн хүмүүс үнэхээр гайхамшигтай, чин сэтгэлтэй, цэвэр ариун, эвдрээгүй, эрхлээгүй, сайхан сэтгэлтэй зочлогтой хүмүүс байдаг юм аа. Улаанүдийн оршин суугчдаа дахин уулзлаа баяртай. Удахгүй дахин уулзна гэдэгт итгэлтэй байна. Баярлалаа. Руслан Хороших, Алена Михалева. Новости дня. Дана Пухова продолжает. Дана Пухава бол спортын уламжлалыг үргэлжлүүлэгч тамирчин юм. Тэрээр пауэрлифтингийн 3 төрөлд үргэлтийн улсын аврах шалруулах тэмцээнд оролцож өндөр амжилт үзүүлжээ. Эрхүүгийн тамирчин нийт 507.5 кг өргөснөөр төрүүлсэн байна. Гэсэн ч тэрний хувьд энэ амжилт хангалттай биш аж. Зорилго өөд ява Дана ирээдүйн тэмцээнүүдэд үзүүлэлтээ улам сайжруулахаар төлөвлөж байна. Показатели на будущих турнирах. Би илүү өндөр амжилт үзүүлэхийг хүссэн. Ерөөдөө тэмцээн хэвэн болсон. Тэмцээн бүрийн өмнө би үргэлж тогтолдог. Гэхдээ 3 төрөлтийн нийлбэр дүндээ сэтгэл хангалуун биш байна. Магадгүй бид эрт ирээд оройхон өрсөлдсөн нөлөөлсөн байх. Абдулла Умаров. Харин Абдулла Умаров улсын аврах шалруулах тэмцээнд анх удаа оролцожээ. Энэ нь тэрний хувьд онцгой сорилт байсан юм. Учир нь тэрээр тэмцээний хамгийн залуу оролцогчдын нэг байлаа. Гэсэн ч Аз шинэхэн тамирчныг ивэдэг гэдэг үнэн бололтой. Тэрээр хувийн дээд амжилтаа тогтоож нийт 692.5 кг өргөсөн байна. 192,5 килограмма. Самые тяжелые соревнования. Энэ бол миний оролцсон хамгийн хүнд тэмцээн байсан. Бэлтгэлийн хувьд гэхээсээ илүү сэтгэл зүйн хувьд хэцүү байлаа. Учир нь би ийм төвчний тэмцээнд өмнө нь оролцож байгаагүй. Тэнд гавьяат спортын мастерууд, Оросын холбооны улсын спортын мастерууд, олон улсын хэмжээний мастерууд жүрсэлж байсан. Саяхан эрхүүгийн тамирчид бүгд найрамдах хятад ард улсад болсон олон улсын тэмцээнд эх орноо амжилттай төлөөлжээ. Тэмцээнээс хэд хэдэн тамирчин дээд шагналын эзэн болж эх орондоо ирсэн байна. Бид Оросын холбооны улсын шигшээ багийн бүрэлдэхүүнд маш амжилттай оролцсон. Бирюсинск хотоос оролцсон тамирчид 3 алт, манай бусад тамирчид мөн 3 алтан медаль хүртсэн. Намар Туркт хэвтээ цахилтын тэмцээн болно. Тэнд ч гэсэн бид өндөр амжилт гаргана гэж найдаж байна. Тамирчид хот мужийн аврах шалгаруулах тэмцээнүүдэд орхигдуулсангүй. Тус тэмцээн Эрхүү хотод болж Сибирийн холбооны тойргийн тэмцээний сонгон шалгаруулалтын үүрэг гүйцэтгэжээ. Тамирчид илүү өндөр түвшний тэмцээнд оролцоход шаардлагатай зэрэг цолны болцол хангахын төлөө өрсөлдсөн байна. Нийтдээ 200 гаруй хүн оролцсон. Өнгөрсөн онтой харьцуулахад оролцогчдын тоо 70 орчмоор нэмэгдсэн байна. Энэ нь Эрхүү хот болон Эрхүү мужид хэвтээ шахалт, пауэрлифтингийн спорт эрчимтэй хөгжиж байгааг харуулж байгаа юм аа. Маш олон шинэ тамирчид нэмэгдсэн. Энэ жилээс шинэ ангиллууд бий болсон бөгөөд зэрэг цол авах боломжтой болсон оролцогчдын тоо өсгөд нөлөөлж байна. Пауэрлифтингийн улирал өндөрлөх шатандаа оржээ. Улирлын төгсгөлд эрхүүчүүд Нижний Удинск хотод болох мужийн тэмцээн, Красноярск хотын Азийн төв бүх Оросын тэмцээн, мөн Оренбург хотно болох хэвтээ шахалтын улсын аврах шалгаруулах тэмцээнд оролцох юм. Сибирийн тамирчид эдгээр бүх тэмцээнээс аль болох олон медаль хүртэж, өөрсдийн тогтоосон амжилтын босхийг дахин ахиулахыг зорж байна. Специально для программы новости. Энэ түүхээ Иржэний Кимийн ав Бадмажал Батаеваас эхэлдэг. Ноосыг угаах, хатаах, самнах зэрэг бүрэн боловсруулалтын анхны цэхийг тэр байгуулжээ. Өнөөдөр энэ үйлдвэр бүх үйлдвэрлэлийн үндсэн бааз нь болсон байна. Харин жинхэнэ бүтээлч ажил 2 дахь цэхэд өрнөдөг бөгөөд энд Иржэна нөхрийн хамт ажилладаг аж.
Бидэнд энд аль хэдийн угааж боловсруулсан тусгаалan ялгаж бэлтгэсэн ноос ирдэг. Үнээс утас үйлдвэрлээд дараа нь бэлэн бүтээгдэхүүн хийдэг. Голчлон гэр ахуйн нэхмэл эдлэл хүнжил үйлдвэрлэдэг. Манайд хүнжил их эрэлттэй байдаг. Төрөл бүрийн хээ зураг оруулагч ихэвчлэн ноосны байгалийн өнгийг хадгалдаг. Мөн төрөл бүрийн дагалдах хэрэгсэл үйлдвэрлэдэг. Сургуулийн дөрөнд хувцсыг хөвөн даавгаар хийдэг. Агийн түүхийн идээр зөвхөн дулаан хүнжил бүтээлэг үйлдвэрлэлээ зогсохгүй. Үндэсний баяр наадмуудад эрэлттэй байдаг бред хэвэн маягийн хувцас уралдаг байна. Үйлдвэрлэлдээ орчин үеийн шүлжмлийн машин болон ойдлын тоног төхөөрөмж ашигладаг бөгөөд цехийг Иржинагийн нөхөр баясгалан удирддаг. Манайд Германд үйлдвэрлэсэн орчин үеийн Штоль маркийн сүлжмлийн машинууд ажилладаг. Эдгээр машин зориул тусгай програм боловсруулдаг бөгөөд түүнийг дагуу ямар ч төрлийн сүлжмэл давуу үйлдвэрлэх боломжтой. Үйлдвэрийн шугам дээр ажиллаж байгаа хүмүүс энэ нарийн төвөгтэй тоног төхөөрөмжийг анхнаасаа сурч эзэмшжээ. Шүлжигчид утасны дамжуулалт, машины хурд, өнгө солилтыг хяндаг байна. Эхэндээ айдастай байсан ч одоо машин бүрийн ажиллагааг бүрэн мэддэг болсон гэж ярьж байна. 3 сарын өмнө ажилд орохдоо би үүнийг хийж чадахгүй байхаа гэж бодож байсан. Маш хэцүү, их хариуцлагатай санагдсан. Харин хугацаа өнгөрөхөд тийм ч хэцүү биш гэдгийг ойлгосон. Хамгийн гол нь утсыг зөв чиглүүлэгчид хийх хэрэгтэй. Үлдсэнийг нь ухаалаг машин өөрөө хийн. Би флаш дискнээс программыг таблетэд ачаалахад машин өөрөө сүлждэг. Тус үйлдвэрийн бүтээгдэхүүнүүд бус нутгийн хилээс хэдийнэ давж өргөн зах зээлд гарчээ. Нэрт уран баримлж Дашин Намдаков өөрийн эскизээр бүтээсэн зурагтай хүнжлийн тусгай захиалга өгсөн байна. Өөрөө манайд ирж энэ зургийг захиалсан. Одоо энэ загварын хүнжил Москвад худалдаалагдж байна. Энэ нь 140 харьцан 200 см хэмжээтэй юм. Эдгээр нь бүгд сүлжмэлийн гогцоо. Бид бүгдийг програмчилж энэ хүнжлийг бүтээсэн юм аа. Үйлдвэр жил бүр сурталчилгаа, бүтээгдэхүүний баталгаажуулалт болон бусад хөгжлийн үйл ажиллагаанд зориулсан төрийн буцалтгүй санхүүгийн дэмжлэг авдаг. Цаашид үйлдвэрлэлийн хэмжээг нэмэгдүүлж, бүтээгдэхүүний нэр төрлийг өргөжүүлэхээр төлөвлөж байна. Ойрын ирээдүйд тус цех дахин 10 орчим хүнийг байнгын ажлын байраар хангах боломжтой болох юм аа. Найруулагч уран бүтээлчдийн багийг угтан авах ёслол Нюрнгери хотын төмөр замын өртөөнд боллоо. Хүндэт зочдыг Орос Якут Эвенк хэлээр мэдчлэн угтжээ. Та бүхнийг Нюрнгерийн нутагт тавлан байрлахыг хүсэн мэдчилье. Бакалдын баяр маань хамгийн өндөр түвшинд зохион байгуулагдана гэдэгт итгэлтэй байна. Умардын уламжлалаар зочдоо угтан авах нь зүгээр нэг ёслол төдий зүйл биш юм. Энэ нь удахгүй болох баяр, харилцан хүндлэл, соёлын харилцааны талбар байх болно гэдгийг дахин баталж байна. Одоогийн байдлаар 120 гаруй оролцогч бүртгүүлээд байна. Красноярскийн хязгаар, Хабаровскийн хязгаар, Эрхүү мужи, Братус, Амур мужаас томоохон төлөөлөгчид ирнэ. Тиймээс бэлтгэл ажил эрчимтэй үргэлжилж байна. Бэлэгдлийн эхлэл тавигдсанаар баг хамгийн хариуцлагатай бөгөөд хамгийн сонирхолтой шат болох театрчилсан тоглолтын бэлтгэлдээ орлоо. Цаашид орон нутгийн уран бүтээлчидтэй хамтран ажиллаж, бэлтгэл сургуулилт хийж, баярыг үнэхээр мартагдашгүй болгох өнгө аяс шийдлүүдийг илэрхийлэх ажил өрнөнө. Манай театрын үндсэн бүрэлдэхүүн ирэх үед бүх зүйлийг нэгтгэн нийлүүлэхэд бэлэн болсон байх ёстой. Үүний дараа бид задгаа талбайд гарч бүх үзүүлбэрээ тэнд төлөөлөх болно. Бакалдын олон улсын үндэсний баярт оролцогчид болон үзэгчдийг хөгжмийн болон бүжгийн гайхамшигт тоглолт хүлээж байна. Үндэсний Эвенк ардын баатруудын тухай туйс болох Нэмэн Гакан дээр тулгуурлана. Тоглолтын бүх дүр уран бүтээлчид ярихаас гадна дуулна. Бүх үзүүлбэр Эвенк хэлээр явагдах бөгөөд биеийн хөдөлгөөн илэрхийлэлээр үзэгч бүрт ойлгомжтой байх болно. Бакалдын баяр нь хөдөлгөөн, хөг яруу, хэлсэн үг бүр нь умардын онгон байгаль, соёлын үс үнсээр амьсгалсан онцгой үйл явдал болохоор байна. Бээжин хот Хятадын орчин үеийн өнгө төрөх ба дэвшилтэт технологийн уулзвар Урандор, загварлаг шопинг, эрүүл мэндийн аялал болон өндөр технологийн үйлдвэрлэлийн аялыг хослуулсан гадаадын жуулчдад зориулсан аялал жуулчлалын 10 шинэ бүтээгдэхүүнээ танилцууллаа. Өдгөө 40 гаруй улсын 300 гаруй аялал жуулчлалын компани эдгээр шинэ чиглэлээр нийт 45 сая юанд төгсөн гэрээ байгуулжээ. Хятад улс асар их өөрчлөгдсөн байна. Улс руу нэвтрэх төлбөр тооцоо хийх таксидууд харилцаа холбоо ашиглах зэрэг нь
одоо маш хялбар болсон байна. Би гэрээхэндээ бэлэг худалдаж аваад WeChat Pay цахим идэвчээр төлбөрөө төлсөн. Маш энгийн хялбар байсан. Просто и легко. На недавнем мероприятии Саяхан болсон арга хэмжээний үеэр орон нутгийн соёлын дурсгалт газрууд болон тэдгээрийг танилцуулах шинэлэг шийдлүүдийг танилцуулсан байна. Бээжингийн урлагийн 798 бүс виртуал бодит байдлын кинотеатрын туршлагыг хуваалцсан бол бусад бүс нутгууд хоолны аялал болон нэг цонхны үйлчлэгээр татварын буцан олголтыг шуурхаа авах боломжтой төслүүдэд танилцуулжээ. Бээжин хот худалдаа авалтын дараах татварын буцаан олголтыг шууд олгодог нэг цонхны үйлчилгээний хотын хэмжээнд хэрэгжүүлсэн анхны заврыг бий болгосон. Мөн бид гадаадын жуулчдад зориулсан татварын буцаан олголттой анхны duty free цахим дэлгүүрийг улсдаа нэвтрүүлсэн. Үүнээс гадна татварын буцаан олголтыг боловсруулах өндөр технологийн системийг байгуулсан бөгөөд энэ нь худалдааны гол бүсүүд, алдартай зочид буудлууд, банкны салбарууд болон олон улсын үзэсгэлэнгийн төвүүдийг хамарч байна. Энэ оны эхний 5 сарын хугацаанд бид 2.6 сая гаруй гадаадын жуулчин хүлээн авсан нь өнгөрсөн оны мөн үеэс 35% өссөн үзүүлэлт юм. Жуулчдын нийт зарцуулалт 25 тэрбум юанаас тавсан байна. Цаашид бид төрийн үйлчилгээний шинжилэл, дэд бүтцийн хөгжүүлэлт, зах зээлийн зохицуулалтыг сайжруулах замаар соёл аялал жуулчлалын салбарын инновацийг өргөжлүүлэн дэмжихийн зэрэгцээ түүх соёлын аяллалын шинэ бүтээгдэхүүнүүдийг хөгжүүлэх болно. Новых сценариев культурного и исторического туризма. возможностей для Хотын хэмжээнд төрөл бүрийн аялал жуулчлалын шинэ бүтээгдэхүүн үйлчилгээ хөгжүүлэх боломж хангалттай бий. Бээжинд анх удаа ирсэн олон мянган жуулчин энийг хэдийнэ өөрсдийн биеэр мэдрээд байна. Чижов, CGTN. В древнем городе Эрдэнэ Лицзян хотод Думба цаас нь Насын үндэстний түүх соёлыг олон зууны турш хадгалан уламжилж иржээ. Уламжлал ёсоор энэхүү бат бөх удаан эдлгээтэй цаасан дээр ариун судар гар бичмлүүдийг тэмдэглэн үлдээдэг байв. Думба цаас үйлдвэрлэх үйл явц өнөөдөрч маш их хөдөлмөр шаарддаг. Түүхийн эдийг эхлээд дэвтээж, буцалгаж, нүдэж, боловсруулад дараа нь дор хаяж 7 хоногийн турш наранд хатаадаг байна. Энэхүү гар урлалын соёлын үн цэнийг үнэлэн бүгд найрамдах Хятадд улс 2006 онд Думба цаас хийх уламжлалт урлагийг улсын хэмжээнд хамгаалах бит бус соёлын өвийн анхны жагсаалтад бүртгэжээ. Саяхан нийтлсэн Думба цаасны иж бүрэн судалгаа нь энэхүү уламжлалыг баримтжуулан хадгалж үйлдэхэд чухал хувь нэмэр оруулах юм. Мөн эртний гар бичмлүүдийг хамгаалах ажил үргэлжилсээр байна. Лицзян хот дох Думбагийн соёлын хүрээлэнд саяхан сэргээн засварлах урал нээгдэж, тэнд олон мянган эртний бичгийг нямбаалан хадгалж сэргээн засварлаж байна. где бережно спасают тысячи древних текстов. Одоогоор манай хүрээнд Думба бичгийн 3800 гаруй батыг хадгалж байна. Өнгөрсөн оноос эхлэн бид тэтгээрийг англин ялгаж үнэлгээ хийх ажлыг эхлүүлсэн. Одоогийн байдлаар 900 орчим батинд урьдчилсан шинжилгээ хийгээд байна. Но сохранение нас... Гэвч өв соёлоо хадгална гэдэг нь зөвхөн өнгөрснөө хамгаалахыг хэлэхгүй. Өнөөдөр Думба цаасаар дэвтэр гэрэлтүүлэг төрөл бүрийн бэлэг дурсгалын бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Мөн интерактив сургалт, мастер классуудын ачаар жуулчид энэхүү эртний гар урлалтай биечлэн танилцах боломжтой болжээ. древним ремеслом. Урд нь Думба цаас үйлдвэрлэх нь гэр бүлээ арай хийж тэжээх хэмжээний орлого олдог байсан. Харин одоо жуулчид өдөр бүр ирж энэ урлагийг өөрсдийн гараар туршиж үздэг болсон. Насын үндэстний соёлын талаар мэддэг хүмүүсийн тоо улам бүр нэмэгдэж байгаа нь бидний хувьд бахархал юм аа. От древних манускриптов. Эртний гар бичмлээс эхлээд орчин үеийн бүтээлч бүтээгдэхүүн хүртэл Думба цаас нь уламжлалт, өв соёл, орчин үеийн нийгэмд ч үн цэнэ алдалгүй хөгжиж чаддгийн тод жишээ болж байна. Яровой CGTN.